Event Church is a house. Horton Bern. Woo! Yeah, we're going back. Wow! Yeah, we're going to be. Ой, бүжигдэрэ. Чи данда дарах байж штэ. Гараа өргөн нь тэ. Данда зогсож байгаа дуулдаг тэ. Тинси, мандас мөнгөрөх цага. Ва. Дэрэгэ. Туяндо. Тингри, оцтин тоор чанда би. Во. Хэртэн. Итгэшивнэ. Шоу UBS телевизээр нэм гарагт 19 цаг 30 минутаас